Өнөөдөр 5 залуу тутмын 3 чихэв зүүн алхаж байна. За альва зүйлийг эдлэж хэрэглэхдээ тодорхой стандартыг дагаж мөрдөх хэрэгтэй байдаг. За үүний ижлэр чихэвчээч гэсэн тодорхой заасан хугацаагаар дууны химийг тааруулан ашиглах ёстой байдаг юм а. Хэрв тэгэхгүй бол чанга дуу чимээ чихний хингэргийг хаглах эрсдэлтэй цаашлаа тархины үйл ажиллагаанд нөлөөлдөг байна. За элдв дуу чимээг хаалгахын тулд ашигладаг чихэвчний хөгжим нь эргэд эрүүл мэндэд ноцтой сөрөг нөлөө үзүүлдгийг мэрэгжлийн судлаач баттгсан. Болон удаан хугацаагаар сонссноос болж энэ мэдрэлийн эсүүд нь бол хит ачаалт ороод энэ сусан хангамж нь муудаад энэ мэдрэлийн эсүүдийн үйл ажиллагаа бол алдагдсанаас болоод сонсгол буурах, цаашлаад дүлгэрэх, тэгээд үүнээс үүдэлт бол мэдрэлийн системийн үйл ажиллагаа алдагдах хүртэл эрсдэлтэй байдаг. Чихвчний хөгжмийг хэд чанга удаан сонссноос үүдэн 200 гаруй хүний сонсгол муудах дүлэрэх эмгийг туссан судалгааг нийслэлийн эрүүл мэндийн хүрээлэнгээс гаргасан. За энэ тоо судалгаа бол энэ оны судалгаа юм а. Сонсголгүй болох аюул чихвчнээс үүдэн 2 шалтгаантай байдаг. За өдөрт хэд удаан хугацаагаар чихвчээр дуу сонсох, за мөн хэд чанга сонсох. Үзэгч та чихвчний хөгжим чихвч хэргэлдэг бол дараах зөвлөгөөг дагах ёстой. За энгийн харилцан яриа дунджаар 60 децибелт барих ёстой байдаг. За өдөрт 1 цагаас илүүтэйгээр чихвчээр дуу сонсохгүй байх, дууных нь төвчнийг 60% сэтрүүлэхгүй байснаар сонсголгүй болохоос сэргийлж чадах юм а. Хүнд техник болох бульдозерын хөдөлгөрөн чимээ 85 децибел байдаг. За ийм чимээг хүн өдөрт 8 цаг сонсолт сонсоход шууд сөргөөр нөлөөлнө. За аянга цахих нь ойролцоогоор 120 децибел чимээ гаргадаг. Ийм өндөр децибел чимээг 9 секунд сонсоход бүрэн сонсголгүй болох аюултай байдаг. За тэгвэл өнөөдөр залуучуудын их сонсголсон iPod болон ухаалаг гар утаснууд 120 децибел дуурах хүчин чадалтай байдаг юм а. Чиг удаан хугацаанд хэрэглэсэнтэй холбоотой бага болон дунд насны хүүхдүүдэд сонсголын мэдрэл мэдрэхүйн бууралт буюу одоо бага хэмжээний бууралт бол сүүлийн үед ажиглагдж байна. Ялангуяа чихвч удаан зүснээс болоод чих шүүг тэгмээ энэсээ болоод сонсгол тодорхой хэмжээгээр бууралт бол сүүлийн үед ихсэж байгаа. Энэ 5 децибелээс дээшээ чимээ бол чихэн тартай. Сонсголын мэдрэлд ямар хэмжээний чимээ нөлөөлөх үед эсвэл гинтийн чанга чимээ сонсох үед эсвэл байнгын давтамжтай удаан хугацаанд баг давтамжтай чимээг удаан хугацаанд сонсвол нөлөөлнө. Тэгэхээр Android утас маань олон цагаар зүүх юм бол баг давтамжтай ч гэсэн баг децибелийн чимээ гаргаж байгаа ч гэсэн олон цагаар зүүх юм бол неврит өгнө. Өнөөдөр дэлхийд дээр амьдарч байгаа 12-аас 35 насны 1.1 тэрбум хүнд сонсголгүй болох аюул нөөрсөн гэх албан бус судалгаа бий. За түүнчлэн зарим нэг судалгаагаар сүүлийн 10 жилийн хугацаанд залуу үеийнхний сонсгол муудах явдал их болсон тухай дурддаг. За үүнийг мэрэгчлэнүү тайлбарлахдаа чихвчээр хэд чанга децибелтэй дуу хөгжим сонсож байгаатай холбон тайлбарласан юм а. Тиймээс чихвчний хэрэглэгээ багасгах хэрэгтэйг онцлсан юм а.